За сайн байцгаана уу та нартай дараагийн гайхалтай өдрийн мэндийг хүргэе. Тэгээ өнөөдөр та нартайгаа өмнөх бичлэгээ үргэлжлүүлээд 5D хэмжээсийн талаар ярихыг хүсэж байна. 5D хэмжээст орж байгаа хүмүүсийн биед орох өөрчлөлтийн талаар өнөөдөр ярихыг хүсэж байна. Хамгийн ихний өөрчлөлт болвол одоо амьдралынхаа утга учирыг олох сонирхолтой болж эхэлнэ. Яг яагаад би одоо амьдраад байгаа юм бэ? Юуны төлөө амьдраад байгаа юм бэ? Одоо юмны утга учирыг ингээд гүнлүүн нэвтэрч эхлэх болно. Одоо илүү их сонирхоод одоо тий одоо амьдрал гэдэг чинь бид нар одоо яг юуны төлөө амьдраад байгаа юм бэ те өдөр хоногоо яаж өнгөрөөгөөд байна. Би үнэхээр одоо өөрийнхөө байгаа байдалтай амьдарч байгаа амьдралдаа сэтгэл хангалуун байна уу? Би яаж илүү их өөртөө сэтгэл хангалуун игээд аз жаргалтай болж эхлэх үү гэдэг талаар ингээд гүнзгий бодож эхлэх болно. Тэгээ өөрийнхөө хувь хүний хөгжил дээр илүү анхаарал тавьж эхэлнэ. Тэгээд хувь хүнээ хөгжүүлээд ирэхээр сүүлд нь ингээд хүн илүү их сүнслэг амьдрал те энерги гэдэг энэ зүйлүүдийн талаар судалж эхэлдэг байгаа. Тэгээд сүүлд нь өөрийнхөө өөртөө холбогдох талаар сонирхож эхэлнэ. Өөрийгөө олохыг хичээж эхэлнэ. Тэгээд сүүлд нь өөрийгөө олно. Тэгээ өөртөө илүү холбогдож сурна. Өөрийнхөө одоо зүн совин мэдрэмжийн дуу хоолойг илүү мэдэрч эхлэх болно. Өөрийнхөө дээд биеийн өөртөө яаж холбогддог талаар илүү их ойлголттой болж эхэлнэ. За яг одоо энэ нарнаас орж ирж байгаа өндөр энергиуд бидний бид яаж нөлөө үзүүлж байгаа вэ гэдэг талаар өчигдөр дурдсан. Тэгээд илүү дэлгэрүүлж хэлэхэд ярихад бол бид нар илүү өөрийгөө байгаагаар нь хүлээж авч сурч эхэлнэ. За тэрний тод жишээ бол одоо хүн зүгээр өөрийгөө байгаагаар нь хүлээж авч сурна. Тэ? Өөрийнхөө зан чанарын хувьд тэ ямар хуу зан ааштай вэ гэдгээ хүлээж зөвшөөрч эхэлнэ. Өөрийгөө өөрчлөх гэж оролдохгүй өөрийгөө байгаагаар нь илүү хүлээж аавна. Өөрөөр ганцаараа байх туртаа бол ганцаараа байх боломжийг өөртөө олгодог болно. Өөрөө хэрэг зураг зурах туртаа болол өөртөө зураг зурах боломжийг нь илүү олгодог болно. За тэгээд цаашлаад өөрийнхөө энэ гадаад үзмжийг илүү натурал одоо байглаар нь байлгах хүсэлтэй болно. Тэгэхээр одоо яах вэ? Хүн нүур амаа бутгаа багсах нь байх нь байна тий. Сүүлийн үед бол би өөрийгөө бас бүр илүү ингээ байгаагаар нь хүлээж авч сурж байгаа. Ингээд нүур амаа бодох сонирхол байхгүй. Зүгээр бодоггүй байгаа надад өөртөө таалагдж эхэлж байгаа. Энэ байдал маань надад айгүй их таалагдж байгаа. Тэгээ бид нар чинь өөрөө бодчихаар жоохон баг зүүж байгаа юм шиг болцдог штэ тий. Шал өөр төрхтэй болоод өөр хүн болцдог тий. Тэр байдал бол гоё. Би бас ингээ үе хаяа ингээ нүур мөрөө будаад гоё уцлаад гадуур гоё газруудаар ороод явах шиг бас гоё штэ тий. Бид нар чинь энэ амьдралд бас янз бүрийн зүйлүүдийг туршиж үзэх гэж ирсэн болохоор гэхдээ өдөр тутмынхаа амьдралд бол би илүү ингээд за ялангуяа энэ байгальтай газар байгаа гоё далайн ирэг дээр байгаа юм чин заавал өдөр болгон нүур амаа будаадах шаардлага байхгүй. Тэгээд нүур амаа будахгүй байхлаар ингээд арьс марьс ч гэсэн илүү гоё болоод тий арьс маань амьсгалаад тий заавал одоо химийн гаралтай бүтээгдэхүүнүүд өдөр болгон нүрэндээ нялах шаардлага байгаа ч юм уу тийм ээ. За ийм байдалд орох нь хүн ингээ өөрийгөө илүү байглаар нь байгаа байдлаар нь хүлээж авч эхлэх болно. За дараагийн чухал зүйл бол бид нар сүүлийн үед би хоол айгу бага иддэг болоод байгаа. Бүр идэх сонирхол ерөөсө цаанаас төрөхгүй байгаа байхгүй. Би ингээд цаанаас шаардахгүй байгаа. Ер нь бол би аппетит өндөртэй хүмүүсийн тоонд орно. Өсөж байгаа үедээ бол бас гайгүй идэл идчихдэг хүн. Тэгээ сүүлийн ер нь хэдэн жил би нөгөө интермедиат
диетыг хэрэгжилж эхэлсэн. Бидээ ашиглаж эхэлсэн. Тэгээд тэр диет чинь болохоор нэг 6 юм уу 8 цаг юм айдад те. Тэгээ үлдсэн 16 цагт нь 14 цагт нь хоол идэхгүй байж одоо тэр цаг хугацаанд бидний бие чинь цэвэрлэгээний үйл ажиллагаа хийж эхэлдэг байгаа. Одоо хагас пост гэж хагас одоо монголоор ч юу гэдэг лээ хоол идэхгүй байх тий тийм үйл явц байгаа пост гэдэг шүү дээ тий одоо яг нэрэнд орж ирэхгүй байна. Тэгээд тэр үед бид нар одоо нэг хоол идэхгүй байгаа үед болохоор бидний ходоод чинь амарч эхэлдэг. Тэгээд бидний биед байгаа эд эсүүд чинь болохоор ингээд бидээ болж бүтэхгүй байгаа тэр хэсгүүд рүү н очиж цэвэрлэгээ эмчилгээг хийж эхэлдэг ба. Тэгэхээр бид нар баян ингээд зогсоо заагүй их юм идээд ахлаар тэр нөгөө цэвэрлэгээний үйл ажиллагаанд цагтаа явагдаж чадахгүй хит ачаалтаа босноос болоод тархалт үүсэх янз бүрийн өвчлөлт үүсэж эхэлдэг ба. Сүүлийн хэдэн жил би ер нь тэр диетыг хэрэглэж эхлээд тэгээ ер нь бол нэг өдрийнхөө 6 цагтаа за нэг 8 цаг дотроо ингээд идэх ёстой юмнуудаа идчихэд тэгээ сүүлд нь бол ингээд юм идэхгүй зүгээр ус уудаг шингийн юм уудаг байсан. Тэгээ сүүлийн одоо бүр би 70 ирэг дээр ирснээс хойш бүр илүү ингээд юм идэх сонирхолгүй болоод байгаа надад мэдрэгдэж байгаа. Би чи ер нь бол өглөөнийхөө цаг өглөөний цайж хийжтэй баг бранч болгож иддэг байхгүй. Тэр чинь болохоор нэг 12 цагийн хавцаа 10 заримдаа бүр өдрийн 1 цагт 2 цагт юм иддэг. Тэгээ өглөө бол бүр ерөөсөө 8 цаг үед баг юм идэх сонирхол ерөөсөө байхгүй. Тэгээд яг ингээд өөрийнхөө биеийг сонсож байгаа байхгүй юу? Яг би маань яг хизээ юм идэх хэрэгтэй байна, хизээ өсөж чинь тэр цаг үед нь л өөртөө хоол өгчгöd болчихж байгаа. Түүнээс бол ингээд шахаад за одоо ингээд 3 цаг өнгөрцөн байх шүү те 4 цаг өнгөрцөн байна. Би ч одоо өдөрт 5 хоол идэх ёстой те 3 цаг тутамд юм идэх ёстой гэж өөрийгөө өсөөгөө хахад нь хүчээр юм шахаж идэхгүй. Оронд нь зүгээр яг өөрийгөө сонсоод өөрийнхөө биеийг хамгийн гол нь сонсох хэрэгтэй. Тэгээ яг би чинь хэрэгтэй байгаа зүйлэл идэх. Би чинь хэрэгтэй байгаа зүйлэл өөх. Хүн яг өөртөө холбоотой болоод ирэхлээр өөрийгөө ингээд сонсоод өөртөө ингээд ажиллаад ирэхлээр хизээ яг юу хэрэгтэй байгаа гэдгийг ер нь хүн ойлгодог болчдөг. Тэгээд яг идэх юм дундаа яг өөрийнхөө идмээр байгаа зүйлийг идэнэ. Тэгээд ер нь бол ингээд энэ өндөр энерги манад ихэр орж ирж байгаа болохоор бидний ингээд бие хүртэл одоо нэг ДНХ гений өөрчлөлт явагдаж байгаа гэсэн шүү дээ. Тэгээ тэр өөрчлөлт ингээд явагдаад ирэхээр ингээд бидний бие заавал тийм хүнд хоол ойр орох идэх шаардлагагүй болчт юм байна. Тэгээд энэ байдал нь ч надад айгу таалагдж байгаа. Айгу гоё бие хөнгөн байгаа. Тэ оюун ухаан илүү сэрэг ажиллана. Тэгээд өөртөө гаргах цаг, өөртөө ажиллах цаг, өөрийгөө хөгжүүлэх цаг ингээд илүү их гарч ирж байгаа. Тэгээд ер нь бол ирээдүйд манай дэлхийн энерги бүр өндөр болсны дараа хүн төрөлхтөө ер нь айгу тийм шингэн хоолоор л хоолдог болно гэж байсан. Ойр үед бол миний идэх дуртай хоол байгаа болвол ногоо жимс айгу идмээр санагдаад байгаа. Тийм шүүслэг юм идмээр санагдаад байгаа. Шүүсэхтэй далимч юм уу те өөр юу гэдэг тийм гоё шүүслэг юм идэхээр айгу гоё санагдаад байгаа. Тэгээд ер нь бол ирээдүйд бид нар хүнд хоолноос татгалзаад их тийм хөнгөн шүүслэг шингэн хоол руу орно гэж ярьжсэн 5D-ийн хэмжээст. Тэгэхээр айгу гоё байгаа зү ингээд бид нар хоолноос ирч хүчээ ингээд аваад байхгүй жоохон гоё хөнгөн мэдэнгүүт бид нар ингээд ирч хүчтэй хоол эзэн идээгүү бид нар ингээд цаанаас ирч хүчтэй байдаг байхгүй юу? Энэ байдал надад айгу таалагдж байгаа. Тэгээ мэдээж хэрэг бид нар ирч хүчээ олвол нойрноос авах нь ойлгомжтой тийм ээ. Маш сайн хангалттай чанартай нойрыг шөнө оройдоо авч явах хэрэгтэй. Тэгээд бодлоо зэгцлээд те бид нар чинь нөгөө тарих их ажиллаж байгаа юмд их санаа зовж байгаад бид нар чинь амарч чаддаггүй шүү дээ те. Тэгээд тийм болохоор өөрийнхөө энэ оюун санааны төвшөнд энэ тарих бодолтойгоо их ажиллах хэрэгтэй. Тэгээд
хүн тэрийг бодлоо зэгцлээд ирэхлээр шөнө оройдоо бас сайхан, тайван, чанартай унтаж эхэлдэг байгаа. За дараагийн зүйл болвол хүн өөрөө өөртөө илүү их баймаар санагдаж, ганцаараа баймаар санагдаж те эхэлнэ. Тэгээ хүн ганцаараа байгаа үедээ хүн өөрөө өөрийгөө сонсож эхэлдэг, тайвширч эхэлдэг. Тэгээд өөрөө хүн дуртай зүйлийг хийх цаг завтай болж эхэлдэг байгаа. Тэгээд хүн ингээд би айгуу тийм зочиг болоод байгаа гэж өөрөө өөрийнхөө санааг зовоогаад ингээд байх шаардлага байхгүй. Хүн угаасаа өөртөө цаг гаргаж ганцаараа тэр тусмаа ганцаараа байх цагийг бол гаргаж явах хэрэгтэй. Тийм болохоор хэрвээ та ойрд ингээд ганцаараа баймар санагдаад байгаа ингээд те байгаа бол санаа зовох шаардлагагүй шүү. Ингээд та өөрийгөө гоё өөр ажиллах хүсэлтэй байна. Таны дээд бие чинь тантай илүү холбогдож өөрт чинь хэрэгтэй мэдээллийг хуваалцах хүсэлтэй байгаа. Тийм болохоор тэр хэрэгтэй цагийг гаргах хэрэгтэй. За дараагийн шинж тэмдэг бол байгальтай ойр барих хүсэлтэй болж эхэлнэ. Аль болох хүн өмнө нь ингээл ингээл том хотуудаар л байж ивэл те ингээл хан дунд л байж лээвэл сонирхолтой дуртай тэгэл ингээл компьютерийн урд л утасныхаа урд л сууж ивэл ингээд сонирхолтой байгаад байдаг байсан болвол 5D хэмжээс рүү хүн орохлоор ер нь электроник зүйлүүдээс өөрийгөө салгаж эхэлнэ. Үнэхээр яг энэ бодит амьдралыг мэдрэх те хүсэлтэй болно. Байгальтайгаа тэр тусам илүү гоё холбогдож эхэлнэ. Тэгээд тийм болохоор хүмүүс одоо энэ сүүлийн хэдэн жилүүдэд за дараагийн жилүүдэд маш их тийм нүүлгэн шилжилтийн ажлууд болох болно. Яг маш олон хүмүүсүүд өөрийнхөө энэ амьдарч байгаа газруудаа сольж эхлэх болно. Тэгээд том хотуудаас ялангуяа их нүүгээд жижигвтер 50 хотууд руу за тэр тусмаа бүр байгаль руу нөхөсөлтэй болж эхэлнэ. Миний хувьд бол ус айгүй их намайг татаадсан тэр тусмаа далаа. Тэгээд энэ далайтай байгаа газар хотод ирээд амьдарч байгаад би айгүй их сэтгэл хангалуун байгаа. За тэгээд нарнаас маш их өндөр энерги орж ирж байгаа үед ялангуяа өнөөдөр миний сонссноор бол маш өндөр энерги орж ирж байгаа гэж сонссон. Тэгээ яг энэ өндөр энерги орж ирж байгаа үед хүн илүү их байгальтайгаа ойрхон байвал одоо тэр нөгөө сэтгэл бухимдал те хүчгүй бодлоод байгаа тэр байдлуудын тэр энергийг нь алгах дэлхий одоо байгаль маань тэнцвэржүүлж өгөх болно. Тэгээ тийм болохоор тэр үед болж өгвөл ингээд гоё хөл нүцгэн яваад тэгээ би өнөөдөр одоо ингээд далаа эргээр гоё хөл нүцгэн алхаа явсан. Далаа айгуу гоё өнөөдөр дулаахан байна. Ус айгуу гоё дулаахан байна. Тэгээд өөрийнхөө бас энергийг тэнцвэржүүлээд жоохон бодлоо зэгцлээд яг энэ цаг мөчтөө одоо яг энэ байгаа газараа амьдраад те ямар ч тийм бодлохгүйгээр ингээд бүр гоё ингээд хов хасан бодолтой яг энэ цаг үедээ ингээд гоё байх хүсэлтэй байгаад байгаа. Тэгээ тэр байдлыг одоо өөртөө бас суулгаж байгаа. За өөр ямар зүйлүүд байна? Өндөр хэмжээс рүү орохоор. За тэгээ мэдээж хэрэг хүн басалгаж эхлэх болно. Басалгаж одоо өөрийгөө сонсох тэр цагийг одоо яг ингээд чив чимээгүй орчинд те гоё ингээд өндөр хэмнэлттэй дуунуудыг сонсох одоо мантра ч юм уу те одоо сквал нөгөө классик хөгжмүүд байгаа шүү дээ. Төгөлдөр хуур мурын айнууд те тэр мөнүүдийг сонсоод өөрийгөө ажиглаад өөрийнхөө мэдрэмжийг ажиглаад өөртөө холбогдох тэр цагийг өөртөө гаргаж эхлэх болно. За тэгээд сүүлд нь болохоор бидний 5D рүү орж байгаа хүмүүс бол маш тийм мэдрэмж нь өндөрсөж эхлэх болно. Яагаад харин хүмүүс ингээд том хотуудаас энэ чимээтэй газруудаас цугтаад байна, цугтаж эхэлж байна гэхээр бидний мэдрэмж айгүй өсчихсөн байгаа. Тэгээ тийм болохоор айгүй мэдрэмтгий болчихсон болохоор энэ дуу чимээ одоо янз бүрийн сөрөг энергиуд бидний ингээд бүр айгүй тавгуутуулаад байгаа болохоор тэр газруудаас ингээд холдох хүсэлтэй болж байгаа. Тэгээ тийм болохоор бидний энэ мэдрэмжүүд одоо янз бүрийн далд авьяаснууд зүнс савингууд маань айгүй гой хүчтэй болж эхэлж байгаа.
Тэгээ бидний одоо ингээд нэг яг нөгөө дээд буй болоод одоо ингээд нөгөө университет холбогдох сувган маань бүр илүү нээгдэж байгаа болохоор айгуугаа хэрэгтэй мэдээллүүдийг бид нар авч байгаа. Тэгээ тийм болохоор ингээд гой шин санаанууд биднэрт орж ирнэ. Одоо өнөөгийн энэ нийгмийг яаж илүү дээшлүүлэх үү, өөрчлөх үү, эрэг болгох үү гэдэг талаар биднэрт одоо янз бүрийн бодлууд орж ирэх болно. Дараагийн жилүүдэд, дараагийн саруудад энэ технологи бол бүр илүү хөгжөөд, бүр илүү өндөр болоод одоо хорт хавдар ч юм уу янз бүрийн өвчнүүдийг эдгэх чадвартай эмүүд гарч ирэх болно. Тэгээд бидний амьдралыг илүү их хөгжөхөд өндөр хэмжээс рүү ороход туслах тэр маш мундаг биднэрт хэрэгтэй эрэг технологиуд гарч ирэх болно. Тийм болохоор ойрын ирээдүй бол үнэхээр гайхалтай маш олон бас үнэн ил гарч ирэх болно. Одоо бид нар ч одоо худал хуурмаг дунд л амьдарч байгаа шүү дээ. Тэгээд энэ худал хуурмаг одоо системийн талаар үнэн ил гарч ирэх болно. Ер нь одоо ил гараад эхэлсэн шүү дээ, тий. Бид нар ч одоо маш олон зүйлүүдийг ойлгож эхэлж байна, тий. За тэгээд тэр цаг хугацаа өнгөрөх тусам бүр илүү их энэ манипуляцийн талаар мэдээллүүд гарч эхлэх болно. Тэгээд энэ цаг агаарыг яаж одоо удирддаг вэ гэдэг мэдээллүүд энэ төр ил гарч ирэх болох төр бидний ерөөсөө маш гайхалтай цаг хугацаа хүлээж байгаа. Тэгээд өнөөдөртөө та бүгдтэй юм сайхан газраас гоё хэрэгтэй мэдээллийг хуваалцахыг хүслээ. Тэгээд хэрэгтэй хүмүүст нь хэрэг болж байгаах гэж бодож байна. Тэгээд сувгийг маань subscribe хийхээ мартваа. Тэгээ гоё эрэг комментууд бичээд цааш нь хүмүүстэй тараагаараа. Яагаад гэвэл энэ мэдээллүүд маш хэрэгтэй, үн цэнтэй мэдээллүүд хэрэгтэй хүмүүсүүд нь олж сонсоод амьдралаа өөрийгөө илүү хөгжүүлэхэд нь тус олоорой гэж хүсмээр байна. Тэгээ дараагийн хамтлагаар уулзъя.